Өдрийн мэнд, оройн мэнд. Намайг Энхтөрийн Амарцэнгэл гэдэг Цэнгэлээ гэж дуудаж болно. Сайн байцгаана уу? O High School web драмагийн Марлин дүрд тоглож байгаа Жижгээ буюу Намын Эрдэнэ. Сайн байна уу? Амартуучин гэдэг. Hi, Өндөрлөг. Сайн уу, сайхан цааж байна уу? Намайг Болд Эрдэнэ гэдэг. Болдоо гэж дууддаг. Сайн уу? Анирын дүрд тоглож байгаа Томоо байна. Намын Эрдэнэ. Намайг Дөлгөөн гэдэг. Тэгээд Дөлгөөн. За, намайг Бацлааны Ахмад гэдэг. Тэгээ Жижгээтэй үерхэж юу? Илүү хамт нөгөө цагийг өнгөрүүлдэг. Өнгөрүүлдэг шиг. Хамт эцсийг авахуулдаг. Яг амьдрал дээр гэвэл би алтан хөлөгтэй үерхэнэ. Яагаад гэх юм бол би яг энэ веб драма эхлэхээс өмнө одтой бүжиглэхийг үзээд аймар гоё одоо бүжигчин байна, гоё залуу байна гэж аймар харж байсан. Тэгээд яг амьдрал дээр харьцаад үзсэн ч гэсэн яг миний тэр бодол ер нь надад өөрчлөгдөөгүй. Тэгэхээр хэрвээ үерхэх боломж гарвал би үерхэнэ. За, би сэтгэл гаргаж байгаа юм тэгээд тэр мэдээч манай Анираа буюу Намиа та хэдийн мэддэгээр Томоотой үерхэх байхаа. Хөлгөөтэй үерх. Надаас арай өөр төрлийн хүн болох юм болов уу? Хоёр өөр төрлийн хүн тэгээд <laughs> нийлэх юм бол ингээд арай нэг бие биенээсээ авах юмтай. Эмэгтэй шүү дээ. Яг үерхэх гэвэл мэдэхгүй байна. Яг аль нэг заавал за тэгэл хэн дөрвөл л үерхэх шүү дээ. Тэгээ үерхвэл мэдэхгүй. Чи нэг хэлчих. Намайг чи яриач. За, би за Томоотой үерхэх чи юу? За, би тэгвэл одоогоор хамгийн олон сценд хамт орсноороо Батуужинтай үерхэнэ. Тэрэлтэй л үерхэх байх даа. Эрхэсийн дүрд тоглоно. Аймар гоё гоё системтэй үнсэлцдэг. Би Анирын дүрд тогломоор байна. Яагаад гэхээр Анир аймар олон олон юм гоё сцентэй. Тийм. Одкогийн дүрд тогломоор санагдсан. Хэрэг олон Бидний залуу мөнх ертөнц байна. Марлагийн дүрд тоглож үзмээр санагддаг. Хэзээ ч надаас гарахгүй характер ах л та тэр тусмаа тэгээд тоглож үзмээр санагддаг. Батуужингийн дүр ч юм уу? Тийм. Яагаад? Мэдэхгүй. Зүгээр л хэл хэрчилжлээ. Ямааргүй биш. Тэргэлийн дүрд тоглож үзмээр байна. Аймар гоё тийм өөр характерны дүр гэх юм уу? Тийм болохоор нь. Цэлэнгийн дүр. Анирын дүрд тоглох гэсэн. Аймар гоё гоё сцентэй. Би Дөлгөөний одоо оронд ороод тэгээд биш үү? Дөлгөөний оронд орчингуутлаа өөрийгөө сонгоно Марлиг. <laughs> Яг энэ хоёр хүний за характер ч юм уу аймар гоё тохирох байх гэж бодож байна. Гэхдээ яг зөвхөн дүрийн хувьд шүү дээ. Эмэгтэй байсан бол Жижгээгийн дүр тоглоод одоо манай бичсэн байсан. Цэлмэгийн дүрд явна. Аймар чимээгүй мөртлөө кул. Тэгээд гурвууланг нь сонгож болохгүй. За, Тэргэлийг сонгоно угаасаа. Хоёулаа аймар кул харагдах. Тэгээ Өндөрлөгийн дүрд явуулж тийм үү. Тэгээд залууг нь би Дөлгөөнийг сонгох юм болов уу. Маргадын дүрд тоглож үзмээр юм. Юм хөөрхөн kind тийм дүр тэгэнгүүтээ Марлаа найзыгаа сонгоно. Тэргэл болж Дөлгөөнийг сонгоно. Би. Алтан хөлөг Цэнгэл хоёр нь Ер нь бол яг өөрөөр л байгаа юм шиг харагддаг шүү дээ. Марлаа. Жижиг. За ер нь яг энэ нөгөө нэг тийм 10 жилийнхний веб цуврал болохоор бас яг ч нэг тийм ийшээ доошоо гэсэн нэг тийм дүрийн хараншин надад харагдаагүй дээ. Болдоо. Болдоо ер нь бол нэг тийм байгаа байдал ч гэсэн ер нь бол нэг тийм чимээгүй мөртлөө тэгэл хөөрхөн кул байгаа тийм шүү дээ. Дүртэйгээ адилхан юм. Биш. Болцож үзмээр байна. Ундрал. Аймар яриа нийлдэг. Аа яг хариулангуут яг болзоолох юм уу? Болзож үзүүлээ. Алтан хөлөгтэй. Ундралтай болзсон болзсон тийм үү? Өндөр нь. Цэнгэлтэй болзож үзэх үү? Нэг юм аймар кавай болзоо үзэх байхаа. За Ундралтай ч дөө. Хөлгөөтэй болзож үзнэ. Аймар гоё тийм джентльмен үерхэх бишээ болзох хаа. Тэрэгтэй. За жижиг. Тэгэл яах вэ? Партнер дүү шүү дээ. За би нэгийг нь партнертой найз авна. Цэнгэлд. Хамгийн сайн таньдаг найз Болдоотой байдаг. Нөгөө нэг өмнө нь Болдоотой партнерлоход Болдоо аймар өстой би дуртай байсан. Ингээд Болдоод өмнө. Би энийг одоо өөрөө очиж болох уу? Нэг биш шүү дээ. Яагаад дандаа ингэж хэрвээ гэж ингэж бодуулаад байгаа. За хэн чамаагүй юу? За би Баяраа гэж залууд өгч. Аа, тийм үү. Аа энэ тунд гэсэн. За чамд өглөө. Цэнгэлд өглөө. Хамгийн бага уудаг нь хэн билээ? За би Ундралдаа тэргэлдээ өгнө. Нэг тийм ууж байгаа сценд ерөөсөө нэг ороогүй тэгээд амсаад үзчихье гээд яваад байдаг болохоор Ундралдаа өгнө. Тэргэл. Цэлмэг. За би цэлмэгийг үлдээнэ. Үгүй. Тэргэлийг үлдээнэ. Зарим суугаад явмаар байдаг дандаа хэлэлцэх гэж л байдаг. За Playboy-ийн дөрөв охиноос болоод Болдоог суулгаа өөр хийж. Нууцлаарай. Би цэлмэгийг үлдээнэ. Тэгээд өмнөх асуултаа бодоод эсрэг хүйснийхээ дүр дээр хэн дээр явах вэ гэдэг дээр би цэлмэг гэсэн шүү дээ. Тэгээд цэлмэгийг үлдээнэ. Тийм. Ганцаараа гүйлрээд байсан тэр. Ундралыг үлдээч. Өндөр үлдээч. За би цэлмэгийг Болдоо цэлмэгийн дүр төлөө Болдоо манай хүн бас ажилтай явах уу чиг шигтэй. Сэлж чаддгаа л дээ. Яг хамгийн анхны зохиол дээр нь гэвэл хаягдж байгаа дүр байсан. Тэгэл за хаягдах нь дээ л гэж бодсон доо. Ер нь бол яг мэдээ зохиолыг нь эхнээсээ ер нь бол гадар мэдэж байсан. Тэгээд яг хуу кино болгонд яг ийм миний марал шиг юм хөөрхөн дүрүүд байдаг ш. Тэгэл яг л бас нэг тийм хөөрхөн дүр юм даа л гэж бодсон. Ер нь бол аймар жүжиглэх ур чадвар гаргасан дүр байвал яана гэж инээж байсан. Тэгээд харьцангуй гайгүй санагдсан болохоор тэгэл аль болох дүрээ сайн гаргахыг хичээгээл байж байна. Гэхдээ харьцангуй бас гайгүй дүр гарсан болов уу гэж бодож байгаа шүү дээ. Ямар муу хүүхдээ л гэж бодсон шүү дээ. Тэр дүрээс асууж мэддэг. Тийм. Би яг энэ яг мэдрэл муутай уу? Эсвэл. Дүлий охин гэж бодсон. Миний дүр дээр нэг тийм олон текст байдаггүй, олон юм ярьдаггүй. Тэгэл хүн өөдөөс нь юм ярихаар хаа хаа аха гэж явж байдаг болохоор надад дүлий юм баг та гэж бодсон. Гэхдээ аймар хөөрхөн дүр ээ. Надтай аягүй адилхан юм байна гэж бодсон шүү. Эрч хүчтэй залуус. O High School. Шинэлэг. За бас өвөрмөц байж болно. Өвөрмөц. Тэгээд огтгүй тодорхойлсон. Сонирхолтой. Хайр, нөхөрлөл, гэр бүл бүгдийг багтаасан O High School. Тан тараа. Нүдний шиг юм хүрээ шиг. Яасан хөөрхөн хүүхдүүд вэ? Хөгжилтэй, хөөрхөн, өнгөлөг. Тэгэл бүгд тостой болоод төгсөөсэй л гэж бодож байна даа. За ер нь бол одоо яг манай тоглож байгаа бүх уран бүтээлчид яг киноныхаа төгсгөлийг бас сайн мэдэхгүй байгаа. Зохиол нь нэгдсэн байдлаар ер нь бол мэдээж тусаагүй. Тэгэхээр миний бодлоор бол нэг юм хүн болгон яг юм зөв зөв хүнээ олоод яг юм зөв замаар явах, дуртай замаараа явах тэр зөв зүйлээ айгүй айгүй олоосай гэж бодож байна. Марал ч гэсэн одоо зөв замаа олоод зөв хүнтэйгээ бүгд тийм аз жаргалтай л дуусвал гоё. А гэхдээ бас кино юм чинь бас тийм ганц хоёр бас жоохон эвгүй төгсвөл бас гоё шүү дээ. Мэдээж аз жаргалтай төгсвөл гоё. Гэхдээ бас үргэлжлэх талаас нь нэг хүмүүсийн хүлээлтээс арай өөр нэг тийм төгсгөлтэй байвал час ивэл ингээд аа чинь арай үргэлжлэх юм шиг үстэй арай season 2 гэж явах юм шиг үстэй гэж бас төгсгөл гоё гэж бодож. Ямар ч хэрүүлгүй төгсөөсэй л гэж хүсэж байна. Яг эхний анги дээр би Марлаатай угаасаа ийм хагаралтай гэдэг нь харагдсан баг. Тэгэхээр төгсөхдөө Марлаатайгаа эвлэрээд тэгээд Аниртай бас ингээд найзууд болоод ер нь бол ингээд бид гурав нийл ингээд гоё найзлаасай л гэж хүсэж байна. Веб драмагаа гоё цааш нь үргэлжлэх маягаар дуусаасай гэж бодож хүсэж байна. Тэгээд дараа нь гоё season 2 гэж хийгдвэл бас гоё. Би чи нэлээ төгсгөлийн зохиолыг уншиж дуусаагүй юм чинь. Яаж төгсөхийг мэдэхгүй байгаа. Тэгээд угаасаа хүн болгон аз жаргалтай төгсгөлд дуртай байдаг шүү. Аз жаргалтай төгсгөл. Баяртай. За бүгдээрээ үзсэнд баярлалаа. Баяртай. Тэгээд O High School-тэй бүгдээрээ хамт байгаарай. Дараагийнхаа ангиар дараагийнхаа O High Talk-оор уулзцгаая. Bye. За баяртай. Баяртай. Баярлалаа шүү. Баяртай. За bye. Бүгдээрээ баяртай. За манай O High School веб драмаг шимтэн үзээрэй. Баяртай. За баяртай.